За, сайн байцгаана уу, guys. Өнөөдрийн шинэхэн бичлэг дээр болохоор бүгдээрээ хүссэн буугаа бол авч боллоо. Гэхдээ тэр буугаа бол магазинд. Жишээл одоо картан дээр 30 сум байлаа гэвэл энэ 30 сум тэгээд магазинд гоё гэсэн үг. Тэгээд өнөөдрийн бичлэг дээр лайк болон subscribe дарж минийгээ дэмжээрэй. Тэгээд 200 subscribe боллоо. Please, guys. Тэгээд бичлэгэндээ орцгооё. За, энэ хүүхэд болохоор боо. Okay. Let's go. Флаш болсон. Энийг би нэг аймаар хэрэгтэй байдаг юм л. Fuck, хасах видео хийж байна. Гайгүй, гайгүй, гайгүй. Йоо, ёо, бомб тавьчихээ. Яа, жоохон гацалт орж ирээд байна шүү. Sorry. Sorry, guys. Гацалт орж ирж байна. Оо, даруулж чам. За, эхэллээ. Okay. 30 сумаар нэг хүнийг манайхан ч бүр алчжээ, алчж, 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 болчжээ, болч болч гэдэг байхгүй. Mid орж байгаа шууд дайраад орно. Guys, come on, come on. Let's go, let's go. Go, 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 go. За, одоо шууд ганц явхаа. Өө, за энийг угаасаа юу дууссан юм чи. Цэвэрлсэн болно шүү дээ. Сая жоох удаан. Юмных юм жоох гацлуулж байна. Яач гацалт орж ирээд байгаа даа юу эсвэл интернет жоох муу байна. Зүгээр, зүгээр, зүгээр. Нэг л га. Түр Тийм стримд орохоор ч юм байна. За, намайг ёстой хүмүүс харуулж гэж. Бомб авах байхлаа мэдээж. За, бомб руу очвол яаж вэ? Гэхдээ яг бомб дээр нь байгаа байх гэж бодож байна би. Гэл зэрэг залуу. Оо ее. Гайгүй, гайгүй. Манай хүн ч гэсэн ирсэн байна. Аймаар 3-0. Энэ гэ. Манайхаан 3 subscribe минь дарж минийгээ дэмжиж. Please. Please subscribe. Дэмжээрэй. За, одоо жоохон гацгаа баримаар биш. Яг барьмаар. Яг гацаа. Надад бичлэгэн дээр байна. Ганц kill. Чээ. 9 сүтээ. Юу? 28. Planting. За, бомб тавьсан. Худлаа энийг хүч. Би ганцаараа би тэр. За, яг хоёрыг онсон манай хүн гарцсан да. 110 777. Okay, 2 kill. Тийм ээ. Саях бол 2 раунд орсон шүү дээ. За, come on. Одоо миний сонсч байна. Гэсэн чинь аль дөрвөн хүн үнэтэй болсон байна. Дөрвөн хүнээс нэг хүн тилтер болсон байна. Би энэ дандаа ер нь. Ранк дараад. Ямар дэлгэрч байгаа. Яа, манай хүмүүс тийм л тоглож байна. За, 11 сар ганцхан урсгал эхлэх хэрэг биш. Нэг хүн дээр бол хангалттай. Их 34 гэж. За, магазин дээр чэйж маань бэлдсээр байна. Манайх ялах юм шүү. 5 байна. 0 5 5 0. Одоо жоохон мөнгө ер нь бол мэн чинь бол таарах юм. Гэхдээ манайх ялаад болохоор гайгүй 2 kill. Миний аккаунт. Оо яа. Шаа. Ингэж тас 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 тас. Би болохоор багцаа авал тоглодог. Тэр хоёрыг блинийх байх нь. Bomb has been planted. Ямар азгүй юм бэ? Тэлцвэрчлээ. Тил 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 5-1. Сая би бүр хоёрыг бариад байгаа. Тэгэхээр би яг нэг яг яахгүй бол хоёулан руу дайраадсан. Мөнгө маань мэдээж та нар харж байгаачлан ер нь л жоохон багахуутан мөнгө үлдсэн байна. Окей. Тэгээ зүгээр. За, манайхаа түрүүн хэлсэнчлэн like болон subscribe үзэж байгаа бол заавал хийгээрэй. Fuck, what? Fuck юм аа. За, яг яг яг. Унасан чадсан болохгүй гарч. Өөрөө хүссэн л юм чадахгүй. Юу? Амар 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 амар. Манайх амар. Ай, манай. За, 6-1 тооны за 2 раундыг явах хэрэгтэй. Яа, минийх бүр амар гацаад нь тийм байсан. Энэ бүр яагаад жоо гацаад. 12 тэгэхээр чи за би 3 руу зэгцэх хэрэггүй дээ. Ингэж аваад би нэг ямар хүн алах болох. Хүү, миний skin ийг л өөрчсөн байна. За, шууд 4 9 4 болсон. Зүгээр. Mid тоглогч байна уу? Би үгүй магазинд одоо шууд утга шүүгийн хосны байна. Хасах 38 баслаа. Магазинд болохоор болохгүй байна. Өмнөх манайх яа 7-1 би 2 kill тэй багийн дөрөв чадж байна guys. За, одоо энэ нэрээ гайгүй их сунтай байдаг юм. Come on, come on. Зоригтой байлгаас. Үлчээ байгаа. Оо, хойдлоо тойр тоглолтыг жоохон үзүүлэх хэрэгтэй байна. Өө, манайхан шууд дайрч байгаа. Сангүй бүгд байгаа нэгийг унагаас. Хэл аа тавьчихсан. Одоо бомблж байгаа. Bomb has been planted. Аа. Яг суудал дээр сууж байна. Харах тоглож байна. Харах тоглож байна уу? Энэ тоглолтыг ирээд байгаа. Энэ тоглогч гарсан шүү дээ. Засалгах засалгах. Come on, come on, come on, come on. Ял дээр хүн байна. Салгаж чадаагүй. Салгацсан юм биш үү? За. За, тэгээд өнөөдрийн бичлэг бол энэ хүрээд өндөрлөж байна. Жоохон хурдан дууслаа, 8-1-ээр. Тэгээд мэдээж бас яаж чадлаа. Би тэгээд rank хэтрүүлнэ гэсэн юм биш байгаа. Rank ахиад бичлэг гэдэг хийгээд явна. Тэгээд өнөөдрийн бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд гол нь манайхаан заавал like болон subscribe дараад ой 200 sub авах гээд байгаа. Тэгээд минийгээ like болон subscribe хийж дэмжээрэй. Тэгээд баяртай, баярлалаа. Дараагийн бичлэг болтлоо. Дахин уулзлаа. Түр баяр.